Юу? За хүслээр. За тоо чичгээ. Юу? Шинээр сэлж ирсэн юм. Харин өнөөдөр гэж. Аа. Өдөр хүрсэн. Дөрөвдөг хүрсэн. Аа. Тэр болохоор гуравдаг хүрсэн. Аа. Тэгвэл тааш тулдах шүү дээ. Өөрөө. Одлоо. За дараа таа. За. Энэ гуталтай гадны гуталтай энэ үртүүд ингээд чинь шүү дээ. Биш ганц гууд. Чи гараа. Гайхаа чи. Цогтой. Хэм. Баснаа. Өмсөд орч. Чи юу хэлэх нь энэ вэ? Чата бши. На чи. Ха. Наа. Шууд ингэж хаа. Ингээ чи. Одоо чи уцаа ингэж хаа. Шууд тазыг уцаа сонсгоно. Ээ, гэ шууд үйдэд ингэж сонсгоно. Хөтлөж чи. Аа, сонсох юм уу? Оо, аа, би хараад авахгүй. Си. Сонсоод байна. Ингээд сонс дараа хара. Зүгтөө. За, за, за. Ойлголоо. За, одоо одоо хараа мах. Та та хэлээ. За. Амт нь ямар байна? Өлтөгөө юм шиг байна. Халуун нохот байсан юм уу? Юу гэдэг вэ? Жүжигөө сайн хараад явчихсан юм. За. Илүүдтэй юм хэрэггүй. Би бас жүжигтүүдэд бүгдийг батцсан. Миний хөсөө өгнөөдөө бодож явчихсан юм. За. Одоо ингээд төгслөө шүү дээ. Би одоо сургуулиуд төгсөөд нийтний хамтлагт орох уу? Нэгэс театрт орох уу? Чи гэдэгтэй энийд мэрээ бол илүү амжилттай өрөх хаа. Би бол тэгж бодож байна. Очлаарай. Хэнд үсэн ятч. Чихнээ. Дахиад идэхүү. Таад. Чир жоох идэж аа надад өгчхөө. Чи надаас нэг юм асууя гэсэн. Асуухгүй. Та тут юу? Чи өөхөх ястаа танд очихтаа бэлт. Би өөхөлтэй юм ойр тулж явсангүй. Би чамаас амх өөхгүй. Харин чамд нохоо шиг хандаж явсныг өршөө. Танд очиод яах хэрэг мэдгүй. Халуун галтчмаа шатаа. Тал талаар чинь тэтгэрүүд сэрэтэн. Илэг чинь хорчиж. Зүрх чинь цогшин. Гал шалбал намаа галаад байж би биш чи өрийг алсан шүү. Би ой стоп стоп хинээ уучлаа. Яна уучлаараа нариулчих чаа. Энэ одоо ямар буянтай амтны энэ аимшигын тоглолтыг зогсоовоо өш. Яс энэ цогтой чи одоо юу хийгээд байгаа вэ? Ха? Юу хийгээд байгаа юм бэ? Чүм яг дүлээд байгаа. Ой юу жүжиж чинь баачаас бүлээдэг юм чинь. Чүм баагаад байгаа юм шүү. Өглөөл бас шүү дээ. Ухацаад байгаа юм чи. Чи жижиг яагаад байгаа?
Чимүү терминатор руу. Чи хаан шинийг алдчихэ. Үхэлтэй нүур тулж гин. Тэжиж юм үхэлтүү түмэн шиг царилдах юм. Бид баатар үжиж ойлчих юм. Гүчи чаддсан бол ойлдэ чи. Чимүү чадахгүй юм уу бас. Нарилсчад жижиг ахын текст нь нааша ирдгүй. Зүрхэнд биш чихэнд ирээд байгаа юм. Тэгэхээр нөгөө амьд тоглолт те. Юу хуцаад байгаа. Мо хоёр үлдэн юм. Би хоёрын тоглолтын бүхэл үтэн 51 дүбл харлаа. Байдгүй. Үди тара. Маргааш сургам мэдүү. Одоо ганц явчихлаа. Бид хуцаад бай. Маргааш. Снарилсч тэгэд нэг үтэн дотор битэрийн жүжиглэл сайжрах болов. Сайжруул. Үди тара. Нагны үүрэг тарыг маргааш үргэлжлүүлээ. Наамзагс бүгд хэлэн байна шүү. Зураачдын тайзаа тэмцлээрэ. Өглөө тав шүү. Нүд таа дусч үзсэн. Ястан, бүгдд ам уу? Бид маад хамж идэх үү? Бид өдөө чантай яах гэж унах уу? Би чам бавь. Чи наа уу насанда бавь чад. Энэ насанда? Аа. Аа, тийм үү? Ай, пасих оорттай. Инжи би ярина, завгүй байгаа юм байна. Зураг авчихъя. Тэ. Хойло марги энийг хуурайд ч бодсон зүйл юм шүү. Хайруу. Зурггүй юм аа. Зур дуусаад. Аант. Хойло энийг хэлэхэд энийг хэлсэн юм шүү. Сайн уу жижигэн? Сайн уу. Цогтойгоо дагуулад ирэхгүй байсан. Яах вэ? За баг болно доо. Хаа хол юм. Хайр нэг нэг чам зургатай гэж бодоод эн хумсаа янцлуулчлаа яах вэ? Хоол хийх үү? Оо, маха гаргаагүй шин. Сайн уу, хоол хийчихээ гэж мессеж бичсэн шít. Харин тийм тийм. Хараа. Бити уурлал та. Хаяхан хумс гоё нөө. Цай ботсон. Миний яасан хоол идэг уурлаад ам. Харин харин битсэнгүй шүү дээ. Золоог яах гэж явж байна. Та яах вэ? Бид тэр харин өнөдөр хүмүүс руугаа янзлан гэж ярьсан байхгүй да. Золоог явуулж байгаа. Харин зургийн эрт усаж чад. Гой явах гэж ирж байгаа ч. Баярлалаа. Та тааж байж. Хараа хүмүүс хатаагүй байна. Орон дээр очих болъё за. За ёо. Би унтлаа шүү. За за. Юу, хэн өнөөдөр машин авчихсан бэ? За сайн уу цогтоо. Хичээл нэр өрөө талбай. Мэдгүй гайх байх уу? Гайхгүй. Харин бол зураг авалт дээр нэг өрөө. Юу вэ? Чи тийм тоосон юм уу? Тийш тий. Чи залуу хүн гэж ямар замраг юм. Оо, ичээд нэг хардаг юм аа. Өөрчмөд нэг хинч сэг сэг. Амжи. Засаа, төвөшт. За, кам. Оо, энэ цагаан эмхтэй охтод шал тэнийтэй. Яаж шашил. Чи унтыг л унтахгүй. Аа? Ч унтах юм чи. Харуулсайг. Эй, зэг зэг зогсчихоо. Эсвэл энд ирдэг нь яаж юм? Би нэг эмчтэй уулзах хэрэгтэй. Шинжилгээний хариу авах. Унтахгүй заяа. За. Хүлээж аваа. Байж л нь шүү дээ. За, лангцрээ.
Та чинь дуудаад байхад яагаад ирдэг юм бэлээ? Харин зураг авалттай байгаад амжтдаг уу? Тэгээ одоо дуусаа юу? Дууссаа, одоо дууссаа. Нас 30. За тэгэхээр таны шинжилгээний хариу гарсан. Үндсэн оншвол гепатоцеллюляр карцинома гэж гарсан байна. А тэр нь одоо юу гэсэн юм бэл? Ямар оншд гэсэн юм? Танд илгэний хорт тавдраа илэрсэн байна. Гэхдээ та азтай байна. Азтай байна гэдэг нь үгүй юу? Зарим хүний хувьд ямар ч найдваргүй байдгийг. Харин танд бол найдвар байна. Нэг боломж байна. Энэ сайхан мэдээ биз? Сайхан мэдээ. Сайхан байлгүй үү? Сайхан сайхан. Одоо тэгэхээр ингэнэ гэсэн план үзрээ. Та одоо өөртөө нэг иргэний донор болох хэрэгтэй. Тэгээ олчих юм бол тэр хүний иргэнээс нэг жоохон хэсгийг аваад таны иргэнд нөхөх хагалгаа хийнэ гэсэн үг. Одоо энэ хагалгаа гэж нь одоо Монголд хийдэг болчиход байгаа шүү дээ. Бид нэг жиг донор олдохгүй л яах вэ? Одоо тэгэл найдваргүй л дээ. Олдон доо, олддгий. Гэхдээ та тэр болтой сэтгэл санаагаар өнөлгүй сайхан эрүүл хөшгөл явах хэрэгтэй шүү дээ. За юм. Бүх юм сайхан болно. Санаас олдох. Болтгий. За энэ шинжилгээний хариу. За ингэ таныг бид нэр хяналтанд авлаа шүү дээ. Дуудахаар ирээрээ. Одоо явуулах уу? Тэгдэг. Нэмсэл тавцад байна. За тавшир. Йоо би яаж тавин байх юм бичих байхаа. Би өөрөө 50 байна шүү дээ. Чи бас 50 байх хэрэгтэй зэрэг. Юу гэж юм бэ? Хор тавдраа. Одоо ингэж би үжрээд үлдэх юм байна л та. Бүр нэг бэлэрсэн ганц би 100 гуйж өччихлээ хаасан. Амар тэнэг байна гэж гэх нэр. Ах нь яах вэ шүү дээ? Үхэхгүй шүү дээ. Чи буруу ойлгоод байна. Үхэхгүй. Энд чи имчлэхдэг боломжтой. Үгүй ээ. Чич гэх наач хор тавдар шүү дээ. Би тэнэг хүн биш шүү дээ. Би бүгдийг мэддэн шүү дээ. Энэ хатрын зург юм уу? Тий, донор олоод болоо илэг шилжүүл суулгаж болно гэсэн заяа. Ёо ямар амар том дим хав харгалзар байв. Наач чи буруу хараад байна аа. Ингээ хар. Энэ жоохон энэ жижиг юм бохгүй юу? Аа. Энэ жижиг ингээд ингээд аа. Энэ чи имчлэх боломжтой. Тэсгэл энд томрно доо. Энэ яг томрно тий. Томрохгүй. Имчлэхэд нь заяа асуудалгүй. За тайна. Гэжтгэн та тайван биш үү? Та бүр сэтгэлээр унаад бүр айл гэдэг үгцэн байгаа хөөхгүй. Би таныг мэдэн шүү дээ. Би таныг бүр амарсаа мэддэг хүн шүү дээ. Тэгэхдээ би сэтгэлээр унаагүй. Би тайван байна. Та тайван биш байгаа болохоор би цохолдоод байна. Би өөрөө тайван байна. Та тайван биш л хөөхгүй. Ойлцоолаад над руу. Та тайван биш болохоорч би яаж тайван болох юм бэ? Энэ томрохоос өмнө шижүүл суулгаал болоо. Хамгийн гол нь донор хэрэгтэй заяа. Тэгэхээр айлтгүй. За, явъя. Юу явъя гэжтгэн. Юу яриад байгаа одоо хаачгүй зураг авалтруу явуул та. Юу зураг авалт вэ? Цэцгээ тааж мангар болсон юм уу? Одоо зураг авалт жоох юм уу? Зай л өө. Одоо үхвэсэн юм нэг ямар нэгэн хийл та. Дэлхийгэр аялын хөдөө гарын хүүхэн зү. Яа замиг мэмэрх шаял та. За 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 авалт. За ёо ёо. За ёохан тайван байна. Би машин байна заа. Ёо. Ами зүйл бүр
Яа бүр амар тийсэлээд бүр ингэ балбадах юм. Яг яг таны хилэгний араас би яг зүрхээр чадшаах уу. Миний зүрх бүр ингэ балбааш байгаа. Тэгээд парти үзлэг хоон партис ресторан ингэ л хүлээ авах гэсэн. Өөрөө уужтэй л явдсан. Ягаад алдгаад өгдөө. Итгэн амарч бие боцчих би хэлдэг үстэй. Харин уугасаа нэгний амгалан чуужаад яах вэ? Би танд хэлчихсэн шүү дээ. Тэгэл шүний 2 3 цаг тостой юм хэлэл. Та 3 4 цаг уу хуушин идэх юм шүү дээ. Миний мовиоснос гоогод яаж ич гаад идэхэд яах вэ? Тийм үстэй. Хэнд үзвэл тоолчих. Зүгээр хөдлөе. Палас руу яэр. Тэгэд зүр болгож яах юм? Өөртөө зөвхүүл чинь гайгүй. Үг зам бэ. Аа, гэрэл ихтэй бүр яг алдаг дээр юм. Яг Монголд бүр яг тод оод болчихсон аахгүй байлаа. За, нээж. За, амра гэрэ. Оо, сайн байна. Чигэрэмтэй. Тэр нөгөө нэг жүжигчин байхгүй. Тэгээд яарал явж байгаа. Жүжигчин. Тий. Аа, үнэ тарихгүй юм уу? Би бол цагдаа л даа. Чигэрэмтэй. Чигэрч гэсэн. Тэ. За одоо би ганд. Маин чигэр. Биш я машин чигэр. Тэгээ наа уу нэг чигэр наа чи хорт авдрын баримт нь наа уу чи хорт авдрт одоо үхэх гээд байна. Нэгэнд үхэж байгаа нь бидний нэмж тань алтаад гүү. Жүжигчин гэлээ тав. Одоо дахиж жүжиглэхгүй ч гэсэн магадгүй. Кино аахгүй зурл аахгүй инээд байхгүй. Та тэгээ дандаа үйлдэх үнгийн үзөөчихгүй. За тав тав. За ёо ёо. Түрүүнэ дээрээ. Сайн бах! Сэнэгээ харгалчж байгаа үстэй. Шүү, юу солиороо там үзэгдөө. Гүй яах гэж энэ цагдаа магдаад хилээд байгаа. Ямар шаардлага байх юм бэ? Наав чи гайвуулаад байгаа үстэй зүгээр явуулчихгүй. Тэгээл гуйж байгаа л хилээд очир хилээд явна штэй. Тийм жоох юм чи удахгүй идэх ч бах уу тий арай. Идэх нь ч яг хамгийн гол нь донор хэрэгтэй гэдэг юм л да. Тийм үү. Тэр нь тэгээ одоо ямар хүн байдгийг юм болов? Эрэгтэй хүн байдгийг юм уу, эмэгтэй хүн байдгийг юм уу? Эрэгтэй хүн байж дэрх үү? Тийм бах уу. Эмэгтэй хүн чи айгуул би минь дийлэхгүй шүү дээ тий. Хэцүү. Арай. Би ингээд хор тавдртай болсон гэсэн чинь. Чам амир хэцүү байна. Амир хэцүү байна хайртан. Тавш. Юм чи намааг ус 50 байх хэрэгтэй гэсэн. За хойлголоо тэгээд. Ер нь эдгэрэх боломжтой. За сайн уу цогтон? Цогтон. Хөө цогтон наа цохон онгойлголтон. Хөө цогтон. Оо хой. Цогтоо хой. Явч. Йоо. Яа, чингэ. Ява. Тэр цогтоо чи ямар заван балиар ааштай болцсон юм бэ? За за битүүр тайм баймаар байна явч. Хөцөөд. За зайн нот хичээлтэ орлоо. За. Тэгэд орой эртгэн явах чи за. Үй, за сайн уу байна. За. Чи ч өөр ямар заван байлаа гэсэн чи. За. Чимээр хэлчихлээ. Чи зүгүр үү? Хүй. Сайн тэр хуудастай банд. Чимгийн бүксийг бацчихлаа. За юу гэж тий. Чимгээ тантай секстгүй байгаа нэг шалтгаан байна. Тэр нь сайн банд. За солиораад. За зураг авалт руу явъя. Сүүлийн шүтэн дүүблигийн нэг.
чи өгөх ёстой. Тэгэхээр танд очих та билдэ. Үхэлтэй юм ойр тулж явсаггүй. Үхлээс айхгүй. Харин чамд гүдг шиг хандаж байсан юм. Өшөө. Танд очиод яад гэх мэдэх үү? Халам галт чамааг чамд. Тал талаас ч чөтгөрөө цэрэд нь. Илэгч нь. Илэгч нь хорчиж зүрхч нь цогшно. Намаг ал. Намаг хуртал. Алгадаг. Би биш. Чи өөрийг алсан шүү. Стоп. Яс манай л чи. Дахин явах уу? Авсаа. Авсаа. Таны хүү энийг чинь хийх юм бэ? Нэг хоногийн дотор бүх юм өөрчлөлт болдох юм байна. Баяр. Яг л чи. Сайн уу? Текст нь зурх бүр амар хэрэгтэй. Гоё байсаа гоё. За за. Ойш. За, баярлалаа. За, баяр үргэ. Эдөө, манай ханаш бүгд ортолч зурга авахдаг. Дөрөвөрө бөөндөр. Бөөндөр авахдаа дижигтэйгээ бүгд зурга авахдаг. Маш. Эдөө зурга авах та. Зоо, манай хоо ямар ч өвчин зоол байхгүй юм шиг зөө. Аа, гоо жаргалтай. Эй, за. За, зураг дуусаа. Бүгд нь баяр үргэ. За, за. Арай тустай байна. Баярлалаа. Тэгээд ямар ч найдвар байхгүй юм уу? Манайх ч гэсэн юм биш гэсэн. Гэтэл их найдвар үзэж байгаа юм байна. Гоё шүү. Түрүү би зүгээр дээ. Гоё шүү. Танах чи яа юм? За. Тэр их зүйл. Амар хэцүү. Харин гоёс болоо. Би энэ таних штэ. А за, гэж ахна. Ана цай байж. Бисэн би. Хясь. Чи хүмүүс хилцэн. Гэхдээ нэг хамт олон ч нэгнээс юу нөхөвт. Би ч юм бити олон тараагаад байж хилээ биз дээ. Ганц ерхий найрлагч лс өөр хилчлэхгүй. Би туцаад гэж. Чихээ зурлал явчих юм уу? Үгүй, өөртөө амар хэцүү багш хөнэ. Яна аргагүй аргагүй ус хэцүү юм тийм. Чи нарт хор тавтар шүү дээ. Ноо ханид шүү дээ. За, за тавшир тавшир за. Аа. Ууса биднэрт бүгдэндээ л хэцүү байгаа юм чинь тийм биз? Тийм ээ. Сач. Аа, за, за. За. Тэр атын баг. Чи хайж. Би үгүй би ч гараад харин л да. Тин чи хайж. Юм яаж гэдэг юм шилхий өгчлөө зүгүр гэж хэлт юмс тийм бодоод тахт юм хоёул адилхан гэж бодож байгаа бас ямар нэг ном гэж магадгүй шүү. Аа сайн байна явчаа. Оо за хүрээд ирсэн тийм. За өнөөдрөөс эхлээд ингэж имжлэхэд байгаа. Сайн байна чаа. Сайн байна. Сайн байна. Энэ имжлэг нь хэр хортой чичгэх хат. Гэхдээ хортой ч юу байх вэ? Эрүүл хүнд бол хортой л доо. Яг хөө тэг өвснө их унаад байдаг болохоор ингэж үсээ ахуулчихдаг. Аа, хаалцсан болгох юм тий. Гэхдээ яг хөө энэ чиний хувьд бол ямар хими имчилгээ биш тий, гайгүй баг. Аа, за. Тэг чи донор нь ямар хүмүүс вэ зүгээр үү? Гэхдээ яг хөө ер нь бол цусны төрлийн ойрын хамаатны хүмүүс байвал сайн л да. Таарахтай сайн байдаг байхгүй юу? Хари илгийн үнээс хамаагүй дээр л тий. Гэхдээ танаа найз энэ цогтой гэж чинь цус нь яг таарах юм биш үү? Ки ю пиу ти тэр нь юу вэ? Та энэ хүний донор болж чаднаа гэсэн үг. Миний худлаа шүү нэр. Ямар нэгэн вирус бол байж таа. Би ч бас ойр ойрхон уудаг нь урлагийн болохоор урд залагдана. Нэр вирус бол байгаа шүү. Би бол өөрийгөө бас мэдээд байна. Таны хилэг цоо эрүүл хилэг байлаа. Аа за. Эмчилгээгээ таслуулаа. Мэд эмч. За. Донор олъё. Донор бол олдсон шүү.
олон шв. Ба энэ ахын нэрийн үл. Ахын доно. Нэг үсэг солиход донор. Дона, донор гэд. Тийм штт. Намайг баг бахад донор, донор, донор гэ дандаа хочилдог байсан хөөхгүй. Би энэ хочилтыг дуртай. Аа, тэгэж нэлийн хитэн найзгаа амиг аварсан штт. Аа, ам аварсан. Тий. Саяхан манай найз түлэгдэж нүүрнийх нь тал айсан нэг хумаагаад. Тэгээ яах юм бэ ч гэдэг. Хаанаас арьсах юм? Тэр би хогныхаа айсыг өгсөн штт. Аа, тэр юу гэсэн үг вэ? Одоо найз чи нүүрэн дээр таны бүхс яв юм уу? Үгүй, арьс явж байгаа. Ахагийн бүхс юм чинь байж штт. Аа, уу. Яг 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 баг. Аа, тэг. Бас нэг найз маань бүр болсон. Аа. За, бүрний дутагдлыг. Бас бүр өгсөн штт. Тий, энэ хара л да. Энэ хара өчгдөр. Өчгдөх. Өнөөдөр идэгцэн. Та их би сайтай уу юм? Оо, ер нь мондөг би сайтай. Ха, тат дэвтэр тасд амар хацтай байна. Үгүй. Ха? Би та ихтэй таарсан да хацтай байхгүй юу? Ягаар хацтай үү? Та илгээх хэрэгтэй юм чи азгүй болж байгаа. Би яач юм? Гүч би энэ ирүүл илгээ хэнд үгүй яах вэ? Ийгүү гээд өдрийн бод шүдийн зүд явсан. Харин ашгүй энэ хүүхд төхөрлчлээ шин. Тэгээд. Зах тэгээд эргээд холбогдё тантай. Ахт нь эргэж холбогдох хуцсан байхгүй. Аа зүгээр ахта зүгээр тавиглогч. 5 сая юу? Оо тийм их мөнгө хэрэггүй. 5000 төгрөг үү? Тий 5000. Нүгөө манай хэд хата хүлээ гэдэг. Юу манай хэд гэж? Манай найз уу да. 5 ахт болоо илүү хэрэггүй гоо. Уй за. Яста ирлээ. За зүгээр ах. За яста байлаа. Тэг ахын дээр галтсан шүү дээ. Ахын энэ дэс холдохгүй энэ уртлын дэлгүүр ороод энэ хойдлын таршааны таг дээр 5 цанг тойроос үуч. Энд энэ дэс холдохгүй ахын энэ. Гүй аха та байж. Гүй зүгээр зүгээр байж ахын энэ чинь байж. Энд дэс холдохгүй тийш явахгүй за юм. За яста байлаа. За галтсан ахын өдөөсөөс галтайч шүү хилээд. За галтсан. Илгийг авнаа. Найд тийш аха. За яхуу гэрэг катагт галтсан яхаа. Имлэг өөр. Юу яа гэдэг вэ? Наа чин амнаас нь арх үнэртэй дээ чинь. Юу арх үнэрчсэн юм уу? Гадаа бүх мөх юм уу? Яа чи тэ харах цагааны арх чин богоос тэ. Одоо тий яах юм бэ? Одоо нэг л хүн байна. За чи яах гэдэг юм бэ шош? Яа хүрээд ирж байгаа юм шүү? Ирж байгаа юм. Яха! Чи чи чи. Яагаад авч удаа? Яагаад авч удаа? Чи яагаад удаа ирж байгаа юм шүү тэгээд? Чи 10 өдөр чи хаагур явсан юм байна. Шэ! Би хэр хүн шүү заяа? Цэмөө хэр явсан? Чи хэр хүн гэж? Чи хаттаа да чи надтай суугаа өстэй чи. Чи зүгээр. Би чамаа саллаа заяа чи. Зайлаад өгнө мэдээ чи заяа чи. Юу бол? Юу мөсөө? Сэмбэлх. Сэмбэл. Асуу. За сайн сулчна. За. Энэ зам гайгүй нөхөө. Хотод ёстой. Махны өнөөсөө тест алж ах шиг байна те. Номер авч явахгүй явж байгаа юм шиг. Гүүг ба. Би нэг жижигэ байна хаа. Жижигэ. Ямар жижиг? Гамбайрын хүү. Тана хамаатан. Оо, амьсга тийм байж тоо. За сайн мэн. Гүчи. Гинтгэ хаанаас гараад ирэв төөч юм нөөш. Харин. За энэ нэг хан тоглох нөхөртэй хамт ирж байгаа шүү. За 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 гинтгэ гараад ирэх харин бахан саасаа ингэ л байж л нөхө. Энэ байгаль найх нь гоё юм ба. А гаяа гоё. Хүмүүс нь ч сайхан тий. Сайхан. Хүн гоё нь ч гоё. Бас энэ хэрэгчээс ад зэрэг шулмын юмнууд ч босоо оролгонгууд ихтэй шүү дээ. Ямаа! Ямаа нагас юм уу нэрээ. Таа таа гаш. Таа чи. Чи зүгт таа. Чи яг таа. Хараатай яаж удаа чи яах гэдэг юм бэ? Чи яаж удаа? Хагур нэг орох гэдэг юм чи. Наач ууш. Миний хоёр алдартай жүжигчэндөө намайг авах гэж ирсэн байна даа чи. Яг намаас нь нүд нь чи. Чи яах гэж байна? Яах ууш. Гэт хүү ирсэн дээ ууш. Хэр чи чи. Хэр чи. Ууш. Яг наашлаа би орохтаа даа. Манай дүү нар ирчээд байна аа. Чи. Хаашаа юм бэ чи? Би зөвхөн хоёр алдартай жүжигчэндүүдээ нэмэр ууш. Сар гараа харьхуух гэдэг чи юм уу өөрөө гоогад ирэхгүй яах юм бэ? Хөөе. Чи арай хэд хушиг амжилт чүлсэ гацга хэрдэг гэж таагүй. Гүцээ амдрал дуусаа коней фильм аа. Гурав дээр хэд орхон айлт чи. Яг бо. Бостаа чи. Суудаа хайрлуул. Машин дээр дуусаа хайрлуул чи. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Ор цаа. За. За. Наа чи ингэ солиорч л идэх юм. Бид Миний хөртөө уруудаа өөр айлт чи. Наа дайлгаа битээ. Наа дайлчин бод. Наа дэмгтэй их заяа. Яв. Миний хөртөө яв.
уушлагч би машин уу. Наад эмчтэйг битгий таа жижгэ. Ар, хэлээ, хэлээ, ар. За. За таа орч би нэм бахын нэг жоо тавьчих чи тэ арсч ор. Далтхан чи наа. Хөт шууд хөт. Юу юм уу зүгээр. Муу шоломшиг өгөх зүгээр дандаа ийгэдэг байхгүй зүгээр. Монгол хүн байна да ороо цай уусан дэр шууд хөт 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 хөт. Ана найл гэр хөдлөгч заяа. Эр хүний гэрээ эзэн нэрээр нэрлэгдэв байхгүй. Тэгэхээр одоо наа чи гэрээ эзэн байхгүй ах нь айл гэдэг чи ах нь өөрөө юм дэвч зүгээр санаа зовлоо. Ахихаар орсон гээл бодчихсан юм. Хинэ хүн чигээр яваад ахихаа нэг танд авах уу гэх байна. Биш гэж. Сайн хаан сайн нэг 10 хоног гадуур явцсан юм аа. Тэгэл төвчгөх байхгүй наа чи. За мэдээ тэгэл ээжэн сайн. Оо ээж сайн сайн. Америкт л байна уу? Тий, Америкт л байна. За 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 за. Ирдэг бай. Аа, ирэх болоо бай. Аа, сайн байна. За. Хургаан өнгөлж гээд. Аа, хургаан өнгө. Аа, би дуусахгүй. Зүгээр зүгээр. Удаана. За, энэ чи ямар сонинд очих гээв. За. Аа, сайн байна. Сансч. Сага. За. Усад чи хачаа. Усад гэж. Тэр хоёул л яа. Аа? Манай нэр чи хоёул л штэ. Тийм. Хамаатай хоёул тий. Хатаа шүү. Аа. За, гэр төлхөй. Аргаа өндөө л. Аа. За, яа чи та хэд дуусна уу? За. Аа, дэше суулцах. За, сайн байна уу? Сайн хацаа дэлсэн үү? Ахшур медалийг авах юм аа. Түр дэж суцга. За, миний хоёр суу. За, зуршлаг сайхан. Аа, за. За, танайхан сайн уу? За. Таны нэр чинь ногоо сойлоо тань дажгүй сайхан багш шүү дээ. Сайхаа. Маа тэр ингэ таар байна аа. Хан та хоёрыг манай клипэнд тоолохоор ирлээ гэж сандаа шүү. Гүүг баха. Нэмбах тэр ирсэн. Маад өнөр шүү дээ. Тусан дөрөд бүр ойрын хамаатай. Надад уулзах жодоос ирж дээ шүү дээ. Дандаа одууд ч таньж байгаа шүү дээ. Аль нүлээ? Чөөл чөөл. Биш таха. Тийм ээ. Наадах манаа авта адих магад нуттай царай. Та цаа. Да. За сайн байв бодчихсан. Паах! За дүүнэрийн тэгэд урлаг урамтай л ажил өндрөө. Оо тавлаг сайхан яваал. Азрах ш та. Одоо ч үдээ та хоёрч. Сайн сайн байна уу? Аа сайн байна уу. За дээсээ суугаарай. За. Тамтай сайхан уу? Сайхан сайхан. За нэмээ сайн уу? За юу наран. Алия хана хаалцаа гэдэг. За тий. Энэ хоёр чинь нөгөө клипэд тоглох жүжиг шүү дээ. Үгүй гинэ. Нэмбогийн дүндэр нэг. Аа. Маа дүндэр надад олж хотоос ирээд. Одоо одоо. Харин тэгвэл энэ хоёрыг чинь та клипэнд тоглуулчих юм биш үү? Харин тийм ээ. Тэр ч одоо нямбуугийн мэтгэл хэрэг болчиход ах шиг байна. Бага л амжихгүй хоо. Клип хэлэм тоглож явах цаг байхгүй бид урт. Одоо удахгүй хөдлөө амжихгүй үстэй. Амт тоглох юм уу? Оо, клип тоглохгүй байх. Тоглохгүй. Яар ажилт яа. За за за. За, муу өсч гин үү? А? Өсч чи, өсч чи. Өдрөөс өдөртөл өсч байгаа шүү нэр. Би харин тэр ажиллаараа л явчих. Нос нодрын мөнгө төрөг буудгүй хөө. Уучлаа. За, гингүй ээ. Яа, тэгээ бас наачаа сайшаа нүүдэл суудлаа хийгээд явсаар байтал тэгэл өдөр цаг хугацаа ч өнгөрч юм байна шүү дээ. Тэгээ хэдэн гүүгээ барьлаа асуулааг. Аа. За. За. Хурдан удын уян хайрсанд баярлаа. Аа, баярлалаа. Би эдний хурдан удмын азрагын хоёр гүндээ тавиулсан. Тэгээ нэг гүн маань ихэрлээ. Нэг дор бүр 3 хурдан удмын унагтай болчиход би ч бүр баяртай гихтэг юм чи. Арахгүй хурдан буян та. Хэмэртэ, хэмэртэ, хэмэртэ. Аа удаа нэг би нэг ганц гуй тавьчих гэсэн чи зөвшөөрөхгүй удаа даруулзаа нэг зөвшөөрөхгүй маяглал гуйлгаад гэсэн удаа нэг ялгуурлаад байгаа юм яг гэх. За гондоод яах вэ? Нимбуу минь. Ахихын назарганд гүгэ тавилахсан ус зөндөө. Ахын тэгээ зармийн гомдоо зармийн баярлуулах юм да. Энэ азарга нэг гүтэн секс түлч та мөнгө авт юм. Секс түлч гэдэг шааж чинь нэр чи. Хотын бацаанд бас ярих гэж хэлгээд байгаа шээ. Чичгэх тэр нэг азаргын нүрийн шингэн савлаа зарах юм бол алах юм шүү. Тинхтэй л гэж.
Тэгээ хурд удмны асрагны үрийн шингээ аваараа. Хурд удмны асрагны үрийн шингээ аваараа. За сайн баг. Сайн уу? Өглөөний саат. Тийм үү? Оо, бүлэнээр байна. Ийм шүү дээ, бүлэн боо. За. Тэ нэг мөс хоёрыг авна. Оо, тийм. Аа! Аа, зогоо юм. Хурд удмны боём мен. Таас мөн доо нэг нь л ор, хоёр ихвэл шүү. Тийм үү? За баяр. За. Манга авч гараа. За, тийм. За. Хурд удмны асрагны үрийн шингээ аваараа. Өөдөө тэмээ ацрагны үрэн шигээ орраа. Хүш. Юу өөдөө тоо. За. За, сайн уу? Сайн уу? Сайн дэсгүү. Сайн явж байна. За, сайхан зурч байгаа. Сайхан зурч байна. За, миний нөгөө яриад байгаа шаргын тэр тайм тий. Шагаа гэдэг юм чинь юм. Аа, сайн байна. Миний найруулагч. Сайн явж байгаа. Шаргаа. За, энэ манай энэ нутгийн дөөнөр. Энэ ийхээ. Аа, юм бо. Сайхан уу? За, сайн байна. Манай гол зочтой байна. Сайн байна. За, уран бүтээлийн бол янз бүр сайхан болсон. Дуу дуу л зүгээр яриад байгаа юм байхгүй. Танай энэ нутгийн чинь урдаа барьдаг янз бүр сайхан дуучин гүйлээ. Үнэхээр гоё амьлуулсан. Дөөр алсан. За, сайхан клиптэй болох нь. За, клипээ хийгээ зүгээр Монгол зүгээр шууд хийт. За, болж болж болж. Баа жижигэн зөвхөн ирвэ. За, сайн уу? Сайн байна. За, сайхан уу? Сайхан. Уран бүтээл сайн уу? Дэнчгэ. Зөө. Юу хийгээд вэ? Оо, юм аа яг киногоо яг уран бүтээл. Зөө. Найс нь яг би нэг сайхан азгын тухай дуу хийж байгаа юм. Тэргийн дуулаад манай хэд маань дүрсчүүлж байгаа юм. Найс нь чи дуулт юм. Дуучин шүү дээ би. Тий. Соёлын тэргүүний ажилтай. Өө, за. Миний хувьд найзынхаа клипэнд орчооч. Гүүгүү бид нар өөр ажилтай. Ахтагаа авт явж. Энэ хоёр өөр ажилтай явж байгаа. Манай энэ од дөөр ахтаа нуулцах гэж хотоос ирээд. Аа зөв. Тэгээ бид гурав дустай ажилтай яваа. Тоглохгүй гинэ наадалч. Өгөн клипэнд очивол зүгээр л юм тий. Бас. Анчи өөч бас одны танил байхгүй юу? Дажгүй. Хүн амт танддаг байхгүй юу? Нэмбо. Манай зүгээр аа. Тэмээш. Чаана нүүр ууд. Биш хоёр найз морь сонигтгүй юм. Гүү штэ. Одоо найз нар азгын зунуудаа дамж байгаа байхгүй юу? Морины бат хоёр гэдэг штэ. Тэр юм шиг дандаа морины дуу болчих. Энэ хоёр дүүгийн ахихаа азрын клипэнд тоглуулж байна. Надад тоглохгүй л гээд. Эс та удлаа нэг хүр азрагч ганц гүй тавьчих гэсэн чи удлаа даруулзаа л удлаа. Учраа зөвшөөрөхгүй удлаа ялгуурлаад өөр усуудын хувьд тавьчихвал хүнийх бол ганц гүй тавьчих гэлтэр зүгэл зөвшөөрөхгүй нэг маяглаа л. Олон жил гуйлаа штэ. Тийм дондод яаж гэж нутгийн ахын дүүс байна даа. Ача зөвшөөрдгөл багчлаа. Чи дүүгээ авчаа тавилдаа энэ чи. Тэр ч бас хамаа намаг юм нэгэ тоглолтгүй. Тоглол нэг жил хоёр жилийн өмнөс те. Тэгж яагаад яа. Бид юу тоглолчод уу? Гэхдээ тэгэлдэ чи хийдэт гэлтэй чи. Дараа хэлсэн шүү. Хэлдэг яа тий. Хэлсэн ярьсан дээ. Чи ямар шснаа тариа тоглолоод бид үү. Дараа нь хүн хэрэгтэй ба. Би энийг зохицуул бид. За. Өмнө таагийн тоглол сошиал сав шүү дээ. Хамаа намаг юм тариа. За, алцанд гоо толчих. Болчлоо. Ахаа гээд хөрөө азраган дээр чимгүй гоо авчир тав гэж штэ биш. За, клипэд тоглоод өгчгөө зоё. За, та. Та орцгоо. Та хэлсэн дээ биш үү бид үү. Би энэ хоёрыг би клипэд тоглоо. Менеж юм биш үү. Ахаа. Би чиний 24 дээр тогтдоо би Манай дуухгүй тоглол энэ хоёр тоглоно. Манай санаа зовдгоо би. Тогтоод чи хоёрыг би хэлийг тоглоод мэдв. Та хэн дээ? Клип бид тоглоод өчхөө. Үгүй ах би тэр чи ийм клип тоглодгоо байхгүй. Ямар клип бид тоглодгийг? Жанр нь өөрөхгүй. Ямар юм өөрөө? Жанр стил жанр нь өөрөхгүй. Аа. За яах вэ? Нэг удаа ахыгаа удаа тоглож байгаа тийм штэ. Хана ууж штэ мэдв. Энд чи тийм штэ ахыгаа нь штэ гол мөтөх гээд штэ тийм бидстэ. Та хоёрыг хараад бүр өстө сонирхоо цүд болж штэ нэр чинь. За бид хоёрт төгөлтэй. За Гэлбэн тоглоод байгаа. Надах. Хай, бас цутлаж байна шүү. Биш. Яах вэ? Та тэгээ хэлтгэв юм уу? Хөөе. Замдаа явж байгаа л хэлээ л та. Би харин бодоод байгаа хөөе. Гэлбэн тоглолчвол ар дээрээс нь хэлэл арай уучлалтай юм шүү. Юу ч юм цохилын том оноо гэлбэн тоглолчтой. Гүн шүү. А ямар хамаатай юм бэ? Бүхэл бүтэн илэг авчиж. А юу илэг? Илэг яасан гинэ? Илгийг авсан клип хийяал гэдэг. А хард нь шүү. Чиг илгийг авах хэрэгтэй байхгүй юу? Эрдэв зай. За. Эн дээр хата туслаадах. Ахаан дараад нь хоёр дүүдээ бол ууст туслах юм юу вэ? Асуудалгүй шүү дээ. Тийм бишдээ. Цэцэг ах юм ийлээ гинэ. Тэн нэг хотод цэцэг ах төр нэг бизнесийн санаа байгаа ма. Тантай хамтлах гэдэг байгаа байхгүй. Тэгээ таныг аваад дотор руу явъя. Тэгээ тэгээ тэгээ. Ахаан одоо дараад нь хоёр дүүдээ туслах юм юу вэ? Асуудал байхгүй шүү дээ. Тэгэл хамт гурал хот явчих заяа. Одоо энэ тав тоглож. За тоглоё. Нацвиг үүсгэсэн Монгол ахагнуудаа зориулв. Энэ бол гадаад яадаг биш, дотоод яадаг. Амар атрах. Саг атрах. Зүү атрах. Одоо сонс. Одоо сонс. Намирсан дэлэндэн салих хүрт сэтгэнэ. Наадмын түрүү
үтсэндэн хүрдэг зэвүүн азраг. Хадсун хамодын нүгүүд хад хавийн дүүд усаа. Миний зэвүүн азраг, Монголын азраг. Миний зэвүүн азраг, Азийн азраг. Миний зэвүүн азраг, Монголын азраг. Миний зэвүүн азраг, Тэнгэрийн азраг. Энийгээ дасаад гахаад ишээ гэдэг. Нимбаха болгоомжтой. Цогтой. Чи өнөөдөр Нимбахыг авчихсан юм. За, нэг хот үзүүлээд нэг сайхан амраа татгацаа. За тий. Би зүгээр ахыхаа ахыг зүгээр жаргаагаа ичтгөө. Та харин чимгийг жаргаа. Зүгээр асуудалгүй би зүгээр аваал залч. Яаж компот юм уу юм бэ? Манай ах чи одоо энэ Улаанбаатар хотын махны ертөнцийн юу вэ? 80 үе нь батсан шүү дээ хаа. Тэг чи багч юм биш үү? 80 үе нь батчихсан. Тэг одоо малынхын тоотлогоо нь 2-3 мянга дээ хаа. 5. 5 дээ хаа. Мянга дээ. 5 мянга. Ямар мянга ч их царайтай юм бэ? Тэг одоо хурдан удмын азархтаа заяа. Тэрэндээ зориулж дуу хийгээд. Тэг тэрэнд нь жижиг ах төр тоолоо тий хаа. За малт зориулж дуу хийж байгаа юм уу? Тэр нэг клип нь жижиг нэр тоглоод нэр өстө. Энэ хоёр өстө илгэн. Гой тий хаа. Манай хөрөө азрах чи яста тамтгүй хурда. Яста бодор хурда. Тэг тэр хавь хүмүүс ч аа манай хөрөө азраханд гүүгээ гიშгүүлэх гээд мөнгө төлнө шүү дээ. Тэгээ тэр мөнгө нь аваад амдирч идэг юм шүү дээ. Одоо хэдий ч болох уу? Нэг гүйшүүлэхэд 10 сая төгрөг. Ээ чи бүрдгэр юм биш үү? Манай хөрөө азрахч нь бааш зарим гүнүүдийн царайг голоод бас гिचхгүй. Тэгэл зарим нь баярлаа, зарим нь гомдоод байж дээ. Оо маах ээж царай гомдчихгүй. Тэгж ярих юм бол манай хөрөө азрах. За, нэмбах за, мал ярих юм шиг. Юу бол малчны ухаан бол аим шүү. Ах төр зон замд ядарч чи жоохон амрыг. Айлхгүй. За, за би ч гэсэн ядарчлаа, амрлаа шүү. Амрална шүү дээ. Сайхан амраарай. Тавсархгүй харахгүй ятаж байна. Нэмбах. Нэмбах нэстэ. Гэшра. За. Тай шоро. Шоро. Үгүй юу. За нэмбах. Танд амар хандтай. Болох юм уу? Болгүй яа. Хүмүүс тоглолт юм би. Доороос самардаг маяж аяччих юм шивстэй шүү. Юу хүчтэй хаа тань бүр дуулаа шохоороход бүр хүчтэй. Наад туу. Тийм. Ну. Нэри. Нэри түрүү бас гоё хас хилээд ахшиг үсэн шүү дээ. Ойлгомжтой байгаа ч гэдэг. За, нэр хүмүүс яг хурд нь хүзүү. Юу ярьдаа би л үнсэлцэж чадахгүй шүү. Би амийн угаагаад үгүй сүртэн чи. Би одоо энэ малын бууз үнсэлсэн малчинтай үнсэлцгүү те. За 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 мөнгө нэмээд өчлөө. Ямж өгөөрэй чи. Яа би ч юм. За би хамаагүй байна. Чам мөнгө өгөх. Аа. Асуу юу юм яа. За сайхан цар. Хаяш шисэн.
Сайн байна уу? Сайн байна. За, хатгалаа шүү. Чи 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 юм уу? Тэ. Манай энэ сайн зурагт үздэггүй. Тэгээ залуу одод л энэ хөхөхгүй. Ахын бол цаатай нь шүү зөгтөө тойрыг. Зөгтөө байгаа юу? Бага бага. Ийцэн юм. Гүү гүү гадуур өөр ажилтаа явчих. Та тэр цагтаа энэ танд юм уу? Танихгүй яах вэ? Зөгч юм уухгүй юм даарч. Та хоёр танилцарч. Манай төв. Савхцэр. Ачил. Ахын дэндүү. Намаа гэрээ юмч зургт үзэж болохгүй гэсэн юм аа. Тэгээд бүр энэний таламж толж болохгүй. Гэтэ дууг нь сонсож олно л да. Эдний эмчилгээний юм гайгүй юу? Юу гэсэн үү? Эмчийнхээ үгийг сайн дагаад байл бүх эмчилгээ дэжгүй шүү дээ хаа. Тийм, агүй агүй. Одоо бас нэг үе бодло манай эмчтэр чи бас мундаг болсон байх шүү. Чи сая адам. Гүг. Яагаад л шүү дээ. Тань нэг царай нараач тий. За чи юу? Ойлоод. Хэн шиг гэдэг юм шиг. Нань. Үстигэр зүг төр чиг байсаа. Өөр өөний мөрөс л. Яагаад л да? Би яагаад? Нань тийш хэлэг юм болно. Бано. Ханаа. Гаал гэж. Найцхан төрс өдөрт очих юм уу? Яваагүй. Аав чир уулаад харин явуулах юм шүү дээ. За. За за түүс харин өглөө явах гэж байна. Хаач. Та орё л та орё. Дิจгээ аав их. Би ойрхо. Ханд хүлх юм уу? Уг нь аав машин ирж авах хэвээр л та. За суучхаа. Түлээд үгүй. За. За. Тэнэ. Аа, ханава. Амралтын амралтын газар аваад ирсэн. Ям бох яаж вэ? Ахаа хэрэгтэй. Амар гоё. За болгоомжтойгоор ой. За зүгүр ээ, зүгүр. За өглөө болц. За ахаа хайртай шүү. За. Чихнэртэй юм уу? Бага. Аа. Гай юм аа. Тэр минь надад хөөрсөн сүү. Надад хөөрсөн сүү. Яа, та ёстой үнтэн юм уу? Үнтэн. Хэрэг авахгүй шүү дээ. Тэгээд нэг үтсэн санав үтсэн. Би оо ингэдэг. Оо тэр гүшиг ингэдэг. За хаа үлээлхэн дэр хоол хат. Ям айд. Үлээлт юм нэмчих хэвчээ шүү. Зөхөө зөхөө. Өдөөч болоо сайн зүйл шүү. Хоол зөх хоол зөх. Яалтай ажилт болчихлоо. Та хаашаа ч явчихгүй зүр. Би ч тийш явуулаад төрүн шүү. Айлгу. Үлийг харж байгаа за. Окей. Мид айлт төрлөө. Тийм. Ойрхон явчих тэрэ. За чи. За, юм аа. Мид айлгу өөр тэр сараа зовлоо мэт бай. Өөр одоо асуудаг. За. За. Яг юм. Чи хайхан идэе чи. Гараа идэх санаа. Сэрэгэр. Наа чи кофений хаа. Ямар төгтэй юм бэ? Айлгу яах вэ? Яах, яах, яах. Өчлөөр зойгоо. Аа.
Тэг үлдсийн дасар шилжүүлч. Ой, тэгээд. Байр үсэхэн таалагдаж гинөө. За ашгүй. Би тэгээд нэг 23 хоногоос суллаад өгч болох уу? Тэг юу тэг болно шүү дээ, тэ? Хараа. Оо. Манай ууч. За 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 тэгээд. За. Баярлалаа. Баярлалаа. Стах баярлалаа. За, харин хүн гаргаж өгт. Хүү энэ юу мөнгө хараа? Харин. Харин байра зарчлаа. Тэгэд одоо хоёул хаана амьдрах юм? Хоёул явах тий. Тэ байр түрээслэх ч юм уу хаана явах тий. Хамт байвал болно шүү дээ. Тийм үү? Мм. Чот. Ой ой хиби. Чих. За энэ хүүц. Яасан бэ? Оо. За мэн чимгээ. За сайн уу? Ямар хурдан ирд юм бэ ой? Нэг газар хөдөлсөн. Гэсэн мэ харамчих юм аа. Юу юм? Түрүүлээд ороод ирэх болов уу гэж бодлоо. Биш надаа нэг бичлэг байна. Энийг үзэхээр л бүр өст амар ачаарлыг мэдэрх юм аа. Биш. Чимгээ чаас нэг юм асууя. Чи яг үнэнгээр нь хариулаарай. Жижиг ахта хамгийн сүүлд хэзээ секссэн бэ? Чамд ямар гоотой юм? Харин надаа нэг бичлэг байна. Өст алдаг бичлэг байна. Хэ? Энэ хоёр цэхрээрээ бүр яг үнэн өөртөө авсан бичлэг байна. Чи ууц юм. Уугаагүй. Согтой юм шүү. Энийг үз. Чимээ чи ч гэсэн үзэлтэй. Хууцтай царайлаг залуутай үзэлж байгаа бичлэг үзэлтэй. Чичгээр зүүнлэг харлаа. Зүүнлэг харлаа бүр. Нэг нэг итгэнэ. Юу яриад байгаа чи нэг чи юм. Чичгээр ханзаарч байна ба. Хараа. Төө. Ой. Чи жижиг ахыг сайн сайхан явахт нь дагаж намжчаад одоо өвчтэй болох нь хайж байгаа юм уу? Өш юугаар хэлвэ? Тэр залуу чинь жижиг ахыг юугаар хэлвэ? Яг үгүй би тайлбарлаж чи илүү өндөр юм байгаа. Би өгөн чи яасан жижиг ахыг илүү олон тавьж гэнэ үү? За чи битээ олон л буцаадаа заяа юу? Чамд юу ямар амгалан? Би чаа таньсан. Би чиний мөн чанар чинь таньсан зөө. Би чамд чи бол ой за битээ хуцаад чи. Зайлч. Чи жижиг ахыг хайртай биш. Чи бол жижиг ахыг нэр хүнд мөнгөнд нь хайртай. Ой тэр машин зүгээр хаад. Аа уу миний хацаа юу? Чимгээ дандаа шарын насан. Би дандаа зүрхдэг. Би дандаа сервис хийлгээд баатар хийгээд би угаахдаг. Би энэ хэдийг яа мэддэг хөхгүй. Бүр нэг яв татдах гэж бүр нэг янзын. Баргийн юм сэтгэл нь хөдлөх бүр нэг амар хэлбэр аргаар амьдрал сурцсан. Би эдрийг мэднэ. Би мэднэ. Бас. Га. Ээ цогтоочи тайвширлаа. Дуваа өөхөн бөмбөө минь. Би дэлбэрэх гээд байна. Гар. Хари одо. Шууд хари. Чантай юу чимгээ яах гэж нөхөлтэй мэдгүү? Ха? Зүү. Ямар азар харин тэр амралт овоо. Ха? Хөө өөр амралт очсон юм шиг чимгээ танихгүй байна шүү. За би таних нь яах вэ? Хамгийн гол нь тань таниулсан нь би амар хаппи байна. Ой. Ямбохис амралтанд байгаа. Ой, ой, ой. Ой, талаа, талаа. Маш.
Нас тарын туудыг барилж байгаа шүү, барилж байгаа шүү. Энэ юу хөөхөн бэ? Наадахч байх гэлээ. За, нэм бохт одоо хэлэхгүй л оройтл. Хоёр хоног бол зүгээр хачин сайхан байлгасан. Одоо зүгээр илгээ өхөн битэл зүгээр зүрх тарих амиач өхөд бэл баг. Юу юм бэ? Ич миний өвч. Би өөрөө л. Ой, өвч нь харамлаад байгаа юм ааш. Түүлдээ хэлэлтээ. Би ингэж. Атал талдаг юм дээ. За, одоо хайчгаа. Одоо юу? Одоо хайчгаа. Аа, зугац хэлтэ. Айлгой. Хой. Айлгой нааш та. Оо. Чи яаж байгаа юм бэ? Үнийг яаж байгаа зөвхөн? За, уушлаа рахаа. Хатаа очооч юм бэ? Ээ, тоглолч шүү дээ гэдэг. Салхирд л тачир өрөөнд алтаа гавч аа. Ой, тогтоо ойлш. Аа. Яаж байгаа чи? Маа найз шүү дээ. Найз шүү ямар муухай хайц гэж эмхтэн өдөч чи. Болооч. Яаж байгаа ахихаа найз шүү өвч. Найз ахгүй юм зүгээр сайн зах. Найз ч гэсэн өч өөрийн мундаг хөх юм шүү дээ. Хэвээ хоёулаа хоёрлаа. Хаач ч өртөө өөрхөн. Өөртөө зөөлөн. Сайн сайн эмхтэн шүү дээ. Энэ үг нөө. Зүлгүй байдаг харин тий. Ахтнаас амар таалагдаж байна. Өнөөдөр чигэл муу хайтайгаа тань болчихсон шүү дээ. Түүн харин юм хэлэхгүй. Аа. Нөгөө бизнес хийх гэх хаа. Ха? Нөгөө бизнес. Аа, тий тий тий. Одоохон ажилт орой. Одоо цугаатс гэж бодлоо те. Бизнес бодохгүй одоо бодлоо. Та яаж дэж гүй. Игч ясаа ярьсан уу? Ха? Ямар ч юм. Айлгой юу? Биш биш. Танаа хүн хөдөөс. Аа аа. Аа. Тэр яадгүй хөдөөний малаа моллаа байж л гоц юм. Хам хөөсөн ямар яавд гэж. За байлаа уу. За за. Яри. Яаж яваад элэгний хор тавртай болчдөг хүүхдүүд. Тэг одоо тэгээд заавал ахынхаа элэгийг авах гээд байгаа юм уу? Ах нөө юм шилхтээ одоо энэ донор болж байгаа хүн өөрийнх нь төрөл садан хамаатан ч юм уу те цусны төрлийн хүн байвал илүү сайн байдаг гэсэн мөх. Тэгээд дүүд нь одоо донор хайхад үнэхээр олдохгүй байна л. Цусны төрөл ээжтэй чив төр чинь тэгээд мангар холын хамаатнууд шүү дээ. Тэгээд чив төрийг харал та тийм үү шал өөр зэрэгтэй байгаа хөөс тээ. Эм чи юм шүгэр зэрэгтэй би чи юм палмгаар тавган зэрэгтэй. Ямар ч төсөө байхгүй хөөс тээ. Тэгээд нэм баг илхний жилхэн баг ойлгот. Тэгээд махах нэлэгч одоо ямар шоох юм байгаа бол тээ. Бас нэг олон жил архиулсан шүү дээ. Бас амгүй хэрэгсэн шүү дээ. Тэний ч одоо тэгээ шууд одоо таарч одоо ингэдэг өвлөн хийчих хууч юм шиг ингэж шууд тулаад ингэж шууд элгээ өгч гэхэлэр чинь одоо юу юу өгч хэцүү өнөд бас ихт мэгчтэй чи бас яри талч бас зөвшөөрөө ч үгүй ч үгүй те яг үндэ ихч нах нэг хэд хоног айл унараад явж байгаа л юм юм хувцнараа гээгээд ирэнгүүт амар уралдаг байхгүй юм айлаа гэл тэгэхээр одоо хот яваад хүнд бүгдүүтэ элгээ өгчөөд ирлээ гэвэл авга улс үндэ ална нэм бах түл ихчэд хэлэхгүй л байл та юу ч бүхэл бүтэн үлгээ өнд өгчөөд авгад хэлэхгүй байж дээ. Хин ч хэлэхгүй. Тэнийг юм ялдаг. Буцаад хэлтэй чи. Тэгээд өгөхгүй гэдэг юм. Хи ямар өгөхгүй гэж бодож л шít. Аан дүүг араа өртөхгүй юм. Хөөгэн дүү. Өрөвдөл шít. Дүнгэс нэг 5-10 хүн танаар яг карьер нэг лээс нэг олон танд оод болоод ингэжсэн баах хоор дав. Дүнгэс эндэн дүмш нахаадаа тээ. Тэгээд тийг зохиолын дуун дээр бүтээр яалаа тиймсдэ. Та чи юу ч юу юм нэтрийг хэлтгсэн. Тэр амжи аана. Тэгээд хоёр өдөр тийг яалаа тэ нэг сайхан талгуулсан шít. Тэгээд яга утам гүгэл юм бэ. Хоёр тийг агтасаа үнэ хэлэхгүй яасан. Хоттоос энэ гурвын бизнесийн элгийн авд элгийн авд гэдээсээ ахихад элгийг авах гэдэгсэн юм шít. Хотын татвар болохоор зэрэг бүгдээрээ бүтэн бүтэн хэлэгтэй байгаа төдөөний манист бэлэг хэлэг хэрэггүй гэж бодсон юм ааш. Бид тэний хэлэг яаж утсан хотынхаас илүү байгаа шүү дээ. Агаартай цагаан хэлэтэй тийм биз дээ. Цагаан хэл ямар утга юм шиг. Нөхцөл дүрм жоохоныг байж л та. Яамаач бүгдийг авъя гэвчтэй хаха жоохон нэг нөхцөл шттэ хувсны төлөө тэр нь өөрөө дүлжи ургацдаг бүтэ авна гэж болгодог юм уу ийм томыг авах гэдэг юм уу ийм
яаж яваад хорт амтар дусчдаг маа. Амьсгаа байвс. Би мийтэ гамтаа байхгүй яасан. Тэгээд яавар ч одоо тэгээд өөхгүй гэхэд зөв өгнө гэхэд зод. Тэгээд одоо яг өгчгөр ахыг нэргээд төлчихөө. Төлж нь ураган цэцэг шиг л уу. Миний юм чи сты амар будаа ургадаг штэ. Үс үсэн нэг босолчихсон амар будаа ургадаг. Эмчнэр хэлэхдээ болохоор илгэн иргэд төлж штэ. Тэгээ энэ хаалгаг Монголд маш олоодаа хийж амжилттай болжсэн. За. Олчихо. Өчлөлт хамаг өгдөгэд шинжилгээ мэнжилгээг юу ч өгөөд үзээ та тийм ээ. Бас таараа ч өгөөч бас. Ахна түгэсэн илгээ харуулхгүй ахна. Баярлалаа ли бүх. Дүүд ч аа. Шүүс бүх. Мөнх. Хоёрт нь хоосонгүй. Начи. Муутрач таар дээрээс шүний биеийг үнэлчихэл. Би ямар мөнгө авах гэсэн юм. Ямбага энэ тапараасаа нэг зүгээр нэг уу бас хүнд чинь бас те баярлж талгаснаа илэрхийлээд ингээд сүмстэй уцаг. Тэгтээ бас нэг хүүхэд зарсан юм болгош. Би мөнгөнд боловш. Хитэг 20 дахиж нэмж өгөө. Мөнгө олн хэрэг үнэндээ юу ч биш юм бэл. Утга учир тий. Дүүгийнхээ амь насанд тусалж байгаа хүн. Таацоо. Алин ус юу сайхан. Би тулдац чи хийчих яах гээд. Ахан ястаа дүүдээ өөртөө байгаа бүх юмраа ахлуудаа өгч зөө. За хөөх өөртөө нэг шиймэр авч үзэхгүй бүгдийг дүүдээ өгнө лөө. Чи чи бас нэг маань хоёроо ч одоо сайн. Чичгээ бүх хэмрээ өгнөлээ. Бид өгч байгаа олон бас тэд бас таарчгаа. Аа, яг энэ хурд идэх бат бай. За. Хоохыг чөлөө. Хурд идэх бат бай. За, тэгээд. Яа. Мэрний зам юм ааш. Утнас нь удаан жаргалж ахыхаа хэмрийг авч ахыхаа эдгийг авч нисэг баа. Бачи тат. Яа та энэ чинь бид. Бид өөр хүч яаж тоор гоотрын талаа гарч штэ. Өндгөн толгой. За. Бүх юм таарч байна. Ямар ч вирус илэрсэнгүү. Би сайтай хүн биш. Донорт таарч байна. Та нар сэтгэл хаттаа маань. За баяр хүргэе. Хард байха. Энэ үдер чи ойрын хамаатай. Ахын мод үдээ ястаа мо илгээ өгөх чи төрсөн ээ ч те. Илэг нэг тахын төс. Аа. Болж болж. Юу тэгэд та нар маань ер нь миний хилгнээс ер нь хэр томог авах гэдэг лээ. Уу яг ер нь бол донорын хилгнээс нэг 60 орчим хувь л авдаг. Уу 60% нь уу? Уу яг энэ ч бол нэг хих тим биш л дээ. Ер нь нөгөө 40% дээр бол үлдээхэд цаашаа төлжчихдэг. Аа нөгөө энэ ийм үс юм шиг. Ашлараа. Юу зүг хамаагүй. Хамаагүй та ерөөсөө авъя гэсэн юм жигрээл авраа 80% авсан ч болно заа юу. Айгуу сууд нь хоёр хоорон дутаашаад одоо буцаагаад онгойлгох ажиллагаар нь шалдан юм өрдөө. Нэг өсөө ашин дээрээ таваар. За. Энд чи тэгээд донор маань одоо хаалгаа хүртэл
анхаарах зүйл юу вэ? Аа тий. Тэр бол маш их чухал. Та одоо сайн бие амраах хэрэгтэй. Хоол унд сайн ид. Тий, сайн амраа. За тэгээд арх тар сууж болохгүй шүү дээ. Аа, арх. Болохгүй. Болохгүй, болохгүй. Ерөөсөө болохгүй. Жагнаж болохгүй. Болохгүй. Дусалч болохгүй. Болохгүй, уухгүй, уухгүй. Арх үгүй л болохгүй. Ёстой. Ёстой арч. За тэгээд сайн бэлдээд ирээрэй. Зэ. За. За. За сонсоо юм чи гадаа. Сонсоо. Жагаа гэж байна шүү дээ. Сэлэх сайхан мэдээтэй. Ахна. Ахна айлгуутаараа сухар болсон. Таарч юу хаана? Ой, хэзээ биш тэн юм баха. Нөгөө жижигэн, жижигэн хүн биш тэн. Хүн өөрөө өөртөө хайртай хүнтэйгээ суух ёстой байхгүй. Алгаж юу? Тэгвэж. Тэгсэн ахын дүүдээ бол ахын дүүдээ тусна гэж нэрэд тусна. Ахын нүдөө нөгөө хэмээ болоод ахын өгнө шүү дээ. Ахын илүү өгнө. Халаа л үгүй. За, та тэр яах вэ? Атууч өнөөдөр жоохон хөцөлтэй. Миний хайрт тус араа нэрлээ штэ миний хайрт. За. За. Ата та нар хачиг. Хисэ болоо штэ. За. Одоо миний хайрт халайл. Одоо миний нэр штэ хөлний нээл хэлий наа. За. Миний хайрт хэлий наа зогтооч. Нэм баха тийж бодгоо ма явъя. Хилдэ. За. Гур хоёрт нь явцдаг хөцлөө. За. Бид цагаад юу яа гэж чи яах вэ? Миний харалтай таньжгаа штэ миний хайрт. Би мэддэг уу? Дахиад хэв үү? Би бүх таацуу мөнгө дээ төлнө. Би бүгдийг мөнгө төлнө. Би баян хүн шүү. За, та чи уулуу зүгээр миний хоёр зүгээр бахарх уу? Барах чадахгүй бол хогчин. Мэдвэч. Юунда сагаал баярхаад байна. Ой ой, яаж ч үнэхээр миний гэжтэй. Та яаж ч наа хамт чим. Шуу авто. Яаж ч хэцүү чи. Яаж ч наа моцаж уу. Бач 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 л та. Захтра бис зүр зүрхний банк хөтлөлт сандарснаа зогслоо зүр тэнцүүл чи бүр тэнцүүлэх гэдэг чи би зүр толгоо хаалч чи тэгээ тэнцэнэ сте толгоо ха яв яв захтаа яв яв толгоо тэр юу асааш баг тэнцэнс. Яаран уу ангрэм амсганууд вэ? Хобитэг ангрэлт юм яа гэж бодлоо. Үгүй. Ахнад бол Прочи яг юу вэ? Яма. Миний мук. Энд вэ? Миний мук. А? Ийн хаа. Оо, ёо. Нэг алгарах. Сааш. Зүгээр ха зөөлөө ёо на толгой ч зүгээр үү зүгээр юм ястай тэнэг илгийн авдаг юм аа хог юм чи дүүрэх толгой тохиохтой бид нэм бахаа та хатана байх тасаа болоо мөрө бодлоо та тийм та ястай аагаа ястай штэ ахын нөлөө маргаашнаас эхлээд илгээ хамгааллаа одоо дүүтэй илгээ өхөөс өмнө илгээд ус хайчих гэсэн үү за за балар нөлөө за амар яа хайр үтээр амарлаа хайр та тав юм маргааш яри Наад чи юу вэ? Шаацсан сүмэрүүдээ өөр өөрчлөв. Аа, наад бол чиний машин руу авчдаг гэж юм бэ? Аа. Аа, сайн ба.
За. Нүүдэл судал хийгээд лээ дөндөр. Тий яхаа. Хаашаа нүүж байгаа? Цогтойгийн хүрээ нүүж ийн. Ахаа өлтрий авсан. Цаач машин авчих юм уу? Хаач ямар саак юм бэ? Нөгөө мөнгөөр машин авцгаа. Яа. Тэ юу хэвчтэй. Игчч авч өгөөд. Цэцгийг ч юу? Юу цэцгийг ч. Тэр чинь хөдөөндөө малаа малж байгаа. Аялуу авч гисэн. Үшний бууха таач өдөө юу аялуу юу? Хотод ирээд хүнтэй суух мөнгө юу яриад байгаа юм бэ? Энд цэцгийг ч яах юм бол чи би цэцгийг ч юу гэж хэлхий. Цэцгийг одоо. Цэцгийг. Одоо тэр цэцгийг март. Тэр чинь одоо мартагдсан дөл. Ахнаа чи шинэ амьдралаа эхлүүлэх гэж ястаа илгийг авчихсан шүү дээ. Аялгуутайгаа би чи өнөөдрөөс эхлээд цуг амьдрахаар болсон. Одоо өнөөдрөөс буудалд амьдрахгүй зөө. Аялгуур надад 99-ээс 11-11 гэдэг дугаар авчихсан. За бол. Би аялгуур мэднэ хөөе баа. Аялгууд өгсөн ацныхан мөнгө үү тийм. Таны мөнгөөр төлчихгүй. Тэр мөнгө чи энэ байна аа. Хоёр өгсөн мөнгө чи энэ байна. Аялгууч өөр юм гэсэн бизнестэй юм байна. Би бизнест нь тусалж гин. Тэр би хамтар бизнес хийх гээд наа чи илгийг авчих. Юу ирчи ер нь аль дээрээс очт аялгуудыг сонь сонь харчихад байгаа шүү цогтойгоо. Шинэ юм бага. Та нэрээ яриад байна. Нэрээ үлгэв үү. Гүнжтэй цэцгийг чи юу гэж хэлсэн юм шиг. Аялгуу зөвч. Аа байна байна. Тэ хана. Аа цогтой жижигээр хоёртой уулзаад ичсэн. За тэг яваад чи хаана гинэ? За. Аялгууд очив. Анх нь холбоон дээр хүрээд иргэнэ. Холбоо гэдэг чинь нөгөө захиргааны баруун талын урдлын юм үстэй. Түн шууд нь уу? Тэ. Юуний юу? Захиргааны урдлын урд нь юм шүү. Тий, тий. Аа за. Биш, нимбаг. Илэг, битээр илэг. Аа, илэг баг шүү. Ба ахуур л хэлэхгүй илгээ. Ахын аваа л хийж. Ахын аригтаа суухгүй янзыг хадгалаад илэгний юм угаал гэж байгаа зөө. Ха хяналт дээр шүү. Нөгөө хяналт мэлтэн дээр орохоор дахтаа хэлээрэ бидөө. За, баяртай яри. Жижиг ах юм байгаагүй ба. Миний ах чон шиг байсан. Ата борон цогцтой хоншиг болчоод ээ. Харин тийм ээ. Жижигэн ах бүр гураад айгүй өргөмөр болсон байдээ. Харин тийм ээ. Хоёр харин. Тэ томлоо ойлгодог ухаантай охтууд байна. Гоё шүү. Би ч одоо баард оргод хөгшлөөр боцчээ. Аа, таны тэгээр одоо бид хоёр яаж вэ? Хаанаас яг болчих? Яг насч нь вэ? Эе, заа нууц та басагаа гээ би дүрги. Саундри манад өнөдр онцгой төч үргэлжлэн ирсэн байл ингээд жүжигчин жилгээдээ хүнд өвчлөө амжилттай давуу туудрагийн бүгд дээр сэтгэлийн дим өгч хамтдаа гэдэг юм үчиг зориулъя. Ингээд жижигэг өрж байна. Тийм ээ жижиг чи ганцаараа биш шүү. Бид бүгд олоолаа байна. Энд юм нааша харагд. Яах энэ гоё ш. Гэхдээ би өөр юм үзмээр авахгүй юу? 4-7 сарын хооронд 1-7 сарын хооронд. Чи яасан муухан чи ядаж нааша хараад дүнчихэж. Хөө чи айлд үжиж ямар амар тийм. Өөр их хүр. Читгэ. Нэг мас сууч. Тэгтээ. Хор тавтар алддггүй тий. Хойло сексихгүй. Зүгээр ингэ вэжчих болов. Халтгүй юм шиг санагдаад байна. Тэгээд
мэдэхгүй байгуу би аяг сольтгом чи тэр ус бүслэгч нь ус хурмууд тэр чи ямар муухай юм бэ ёй жоон цааш явчих штэ гитгэ аа ганцхан юм сууч хүмүүс ирвэ асуух юм бол би чантай сексизм гэлжчихлээ өөрө мэдээ Энэ талаар дараа ярих хөө. Би ус алдчихсан тал дараа ярих. Тэгэх юм бий чи. Чи нэг битгий ингэж үзэн байтал таах хөө. Хөөй. За сайн уу чимгээ? Сайн уу? За сайн сайхан юу вэ? Сэргэлээ охоо. Чи яасан жоохон чи нэмсэн юм уу да? Чи яасан үнсэлцдэг залуутайгаас салцсан юм. За баас баас. За хоёлаа дараа нь өөр газар ярих хөө. Заач чимгээ ууш гэж яриад хэлсэн тустай ууш. Шинэ юм байна. Нүг секс хүү удчихаар хүн хавдар туссан юм байна. Тэгэд секс хийгүүд хавдар нэгдэж штт. Энд гэхдээ миний онш шүү зөө. Өрчин бүр амар гоо холлоо ёо. Ой. Цогтоо. Явлаа шүү. Явчихсан. За чимгээ. Энэ болохоор надтай. А гоё эсвэлстэй. Энэ болохоор жижиг ах та. Секс зөө. Чи жижиг та унтсан юм уу те? Тэгси. Энэ охин алдаа хавдартай гэд хайж явсангүй шүү дээ. Шуу секс чиш танилцсан өрөөнө. Чи тэгсэн яас? Чи дугаж та. Одоо яваа манай гэсэн. Би буруу үед төрөд ирсэн юм байна те. Уучлаарай. Би ч юм дэрэг хэрэггүй гэж хэлсэн шүү дээ. Яа чи? За за. Намаг эднийхөө авчирсан юм уу те? Жижиг хайжууд тэр 32 охины хайжууд намаг тэнийг байдалд оруулах гэж чи альфаар ингэсэн юм уу? Яагаад таам бич юм бэ? Яагаад таам бич гэж яах шиг те? Чи цогтоо цогтоо гэж худлаа ингэж ирэх шалтгаан болоод тэгээ намаг жижиг хайжууд намаг чи айгүй гой тонгорчлоо ш сая те? Бүр ингэ шороогоор нь утгаан илчлээ бүр. Чимгээ чиний буруу ш дээ. Яасны дахиад л те? Чиний буруу үз дээ. Үзэ тийм үү? Би ясэн. Би ямар буруу юм эсэ? Чи дандаа бүх бурууга хүнд чихээ болтоо. Юу? Заац. Хөөе, чи битээ андуураад байгаа юу? Ясэн. Цогтоо, цогтоо, цогтоо гэсээр хагаад цогтоо ирэх чиний хөл чинь ч дотоом биш үстэ. Үгүй штэ. Чамд тоохгүй штэ. Юу? Хөөе, чи ч хоёр охин. Хөөе. Ясэн. Чи ийм арчаагүй байхгүй юу? Ой. Ой, наана зогстой залоо. Ой. Би хаалганы дараа шампунь рекламд тоглоно. Тэгвэл би архины рекламд тоглоно. Архи. Хоёр нь эмчилгээний дараа тэгвэл тэмдэглэж ууна заяа. За уугаад тахтай. Гоё лээч. За тэгвэл пи. За чи эмхтэн юм бэ? Фенод нь. Аа. Фенод. Цаан вина юу? Улаан вина юу? За мэдхэв нү. Тэндөө ах вэ штэ. Миний сэтгэл санаа засаж ингээд надтай хамт төсөө асуулцсан штэ. Тийм үү? Тэндөө ах чи үгүй хаз юм биш юм уу?
өөрөө үсээ асуулцахгүй. Би диндөө хэчин бүрэн хорж ирээд имчилгээ хийхэд хүмүүсээ шарсан шүү дээ. Чамд өдрө үсээ усах нь ямар санагдсан? Шалт тэнгэс. Ах бүр өөртөө итгэсэн заяа. Өглөө л тэр үсээ күчид л бэр итгэдэг гээл. Надад л юу аа? Өөрөө намайг татгаруулж ингэ л гэж бодож байгаа. Шидэг тэндөө хөт хилээчтэй. Ханаа чи юу гэнэ болчихоо. Болтгүй. Яах юм бэ? Завж очих. Эвгүй л тийм илчүүл бүсдэлээр унаж шин. Очирлаа. Ойла. Чи яхаар мэдтгүй. Мэдгүй уулзаагүй удчих штеп. Чи хамгийн сайн мэдчихсэн тааш. Мэдгүй. Ош. Аялгуу нөгөө мянгат малчаа хаах өстэй. Тэр ахыг аваад усан тайсан чулуу шиг алга болчиход байна. Би тэгээд мэдгүй штеп. Зүр хаана нэ ахилаад өгчөн штеп. Би мэдгүй. Тэр өглөөс шууд уулзаагүй штеп. Би тэг танд санаа гаргадгаараа би алан шүм. Үгүй. Би таа тийг зүгээр уншчих шүү. Чинийхүү олоод өгөхээр чил дуудаж өгөө үсттэй. За түлөө. Айлгуугийн найз нөхөд хамаатан садан төрөлт төрсөд аав гэж юм уу? Секс партнер хин нэгнийхэн дугаар нөхөд. Мэдгүй. Чи яагаад нэгнийхэн дугаар юм чи? Би яаж мэдх юм бэ? Та их нэг лөөдөт юм аа. Юу яриад байгаа чи? Наа нүд чи өгүүлээд шүү. Би мэдээд шүү. Тэрээ даа. Лөөч юм. Тэгээ би чамд мэдгүй гэж хэлээд байгаа юм шүү. Манай энэ ахын уу? Хүл амьдрын шийдэж гээд. Би тэр өглөөнөөс ч ааш уулзаагүй. Цогтой. Овья. Би алан шүү муу та нарыг. Тэнэ гарал. Чи надраас ихтэй залхаарай. Холтгүй. Холбогдвол хэлээрэй. Тэ. Шорогч. Ой. Мосоо. Шорогч. Мосоо би таад шоронги тав хатаа сонсноо цөө. Аа. Самбар таад юм байна. Им асах гэсэн. Тэ. Наа аялгуугийн байр мөмөстэй аялга тоолцох гэсэн. Аялгу. Тэ. Оо энэ байрыг төрөөсөлчихсэн. Тэгэл явцсан мэдвэ. Оо тийм яаж холбогдох вэ? Мэдхгүй мэдхгүй. Би та яаж холбогдсон юм? Яаж мэдэх вэ? Хүү тусын нэг хүү. Ахгүй. Түрүүлчихсэн. Өөрөнгө шимбэнаар. Яг яасан байж болох вэ? Нэг үл яг явчих. Татаараа шүү явчих. Яг явчих. Одоо тэрэл зүгээр шатраал. Утаг бутсан зүгээр гэхдээ тэрэг явчихсан. Таа жичгэ хаа тэгэд тэр үлдэгдэл бүтэн мөнгөний өгдөг нь яаж байгаа юм бэ? Хизээм тэгдэг өс тийм штэ. Тал мөнгө нь өгөөл илгээ авлаа дараа нь тал мөнгө нь л өгөн штэ. Хаа газар л тийм байдаг штэ. Оо. Илэх ч байхгүй мөнгө ч байхгүй. Хэвээ байх байв уу? Мөнгө төрч яах вэ? Мөнгө чи одоо хаглагны цаад яах юм жичгэ хаа? Хамгийн дуугаар хийгээд тахта өөрөө давгүй юм штэ. Ийч талцсан баг. Ирсэн мө? Ирэх юм уу? Ирэх юм уу? Оо. Яа юу нэгт. Оо. Би нэг бах. Би ахач алцхуу. Би ахач олж алцхуу аа. Юу тараадлах сони баг. Хүний өмнөөс амьдрч байгаа шиг тагч. Юу ч халуу болж болт юм уу? Гөлж таад нэг сони юм аа. Би гацаараа л бид нэг зоодох юм. За байцаар тэгэхээр авт хорт хавдартай хүмүүс зориулсан сан байгуулах гэж ойлгож болох уу? Би ямар сан байгуулах гэсэн юм?
сам байгуулыг хийггүй шүү дээ. Ер нь зүгээр гинт хүн ингээ хор татар тусчдаг юугаач мэдхгүй явж байгаа. А тэгээд тэр чиг гинт хэмжээний мөнгө хэрэг болно шүү дээ. А тийм болохоор тиймийн тул зүгээр нэг сам байвал зүгээр юм байна л гэсэн шүү дээ. Тэрийг заавал ч битээ ингээ мушгаад л таа. Тэгээд ойрын хүмүүсийн зовлонгийн тухай яриад тань л та. Тэр ойрын хүн хий. Я тэрийг хэлмээр байна. Жижигэн. Жижиг ах гэдэг энэ хэсгийг хасч болох наа. Наа ч бол яах юм шүү. Хүн өөрөө хэсэхгүй. Ер нь бол жижигэг хор тавштай гэдэг хүмүүс мэдээ чи ч өөрөө зарлаад яваад байгаа шүү. Би хаан зарлцсан юм. Одоо ингээд үйлдэл хийх хэрэгтэй шүү. Би чамд хэлсэн юм уу? Хэлээлээ. Хэлмээргүй юм гэвч тест. На хүн наад өчнөө чинь эзэн өөрөө хэсэхгүй ах. Чи бид нар яриад яах юм бэ? Би зүгээр уран бүтээлээ зэрэгж чадах. Уран бүтээл асуулт авчих юм. Чи тэгээд найзгаа ингээд хүс. Бано. Өөрөө ингээд зарлаад яриад. Чи юу хийгээ? Бид мөнгө зөвлөлтөд мөнгө олохгүй ингээд яваад байгаа. Юу нэвтрүүлэгэд ороод байгаа юм бэ чи? Гүй нэгт. Юу яриад байгаа юм бэ? Хүмүүс энэ тухай мэдэхгүй шүү дээ. Тэгжээч яаж мөнгө цуглах юм бэ? Өчний наад мөнгө төлөх надад ямар хамаатай юм бэ? Надад мөнгө хэрэггүй тогтоо. За. Тэгээ жижигхан хартаа би яг таны төлөө ингэж гүгээд ахт. Битээ нэг гүйж байгаа ганцыга битээ дараад идэхүү. Би төлөө чамаа ийм юм хийгээд өгөөд би чамаас гуугаагүй зөвхөн. Түлчи болч. За. Өс жижигхан нэмбо холмогцсон уу? Мэдгүй яриагүй. Заа, чи юу ч бити? Зүгээр л вэж таа юм. За. Тэ ажи наа өгөр чи мөнгө наа мөнгө дуртай гэх таа. Тэ. Тэр мөнгө би өөр авах гэдэг. Тэ. Би чи солио за би алах шүү. За одоо сам өгдөг наа. Улаан палий чи зүү. Улаан хуухан ч зоо шүү. Жижиг ахын өвчнө гээд идэх юм болоо. Тэ ийм төвтэй идэх чих байлгүй дээ. Гадаад явж өмчлүүлэхгүйсэн юм уу? Монгол тэгээ тийм том хаглаа хийдэг юм уу? Чи одоо юу гэж юм бэ? Монгол имч имч биш үү? Үгүй. Гадаад хийж байгаа хаалхыг Монголд хандалтай хийнтэх үү? Тоног төхөөрөмж нь бэдэггүй юм. Одоо тэгээд яг хэдэн төгрөг дутуу байгаа юм? 40 сая төгрөг. Хартаа 40 сая төгрөг. Би хартаа чи миний алтан цайнаас битгий үлдэхгүй. Би ингээд тав тавдахгүй 10 авахгүй юм биш. Сайн чи зээч л доо. Би өөрөө. Би аавасаа аваад үйдэх үү? Аав дэлхийд надад нэг удаадаа өгж л таараа. Тийм. Гэхдээ гол нь чи наттай хамт байв шүү дээ. Чичих. Хоёр гоё мэдээд юм. Нимбахт олмогцсон. Бат. Нимбах. Штай яава. Хачаа. Зүрх. Миний ярдөө. Зүгээр баха. Хит анаг тагаал болчихно. Яасан бэ? Аялгаагаа олтгүй. Ха? Цогтой. Аялгааг олоод өчгдөхөө. Яасан? Аялгаа яасан? 2 хоногийн өмнө дэлгүүрлөө ороод тэгэл баггүй. Намаг олон байрнаасаа битэн хөдлөөрөөгд орсон баггүй. Ах нүгэн байгаал ясалта өдөржингөө байж гад Нэг морь харах гээд явсан тэр хоронд зөрчих шиг боллоо. Би энэ файранда байж байхгүй. Тэник. Ядчих нүүрэг дугаар ажилтгүй. Нөгөө 99 11 11 хүн рүү залгах гээд болохгүй. Над руу залгаж болохгүй. Тэгээд айгу над руу залгаад болохгүй. Нөгөө машины чинь бас нэг том битэн хоёр нөхөр ирээд түрээсээ хугацаа дууссан гинүү юу гинүү. Тэгээд аваа явчихсан. Тийм юм байт юм. Байхгүй юм баах наача. Зүгээр л гүлэг төрүүлж байгаа юм шиг таныг зүгээр айлгуг олно үзье. Харин чи болоод аваад ирэл тахна бас айлгуу санаад юу санах вэ хаа? Би тэр айлгуг өш Тэмбах мөнгөөс. Аа мөнгөө яасан би? Айлгууд бүгдээ нөхцөн шүү дээ. Аа хамтарч бизнес хийгээд байсан юм аа. Оо. Тэгээ ахын уулна амар том захирал болгоно гэдэг шүрэн захирал болгоно гэдэг бишээ эндранэл захирал болгоно ч гэлөө уул нөрх намайг уудсанд бол мангар том захирал болох гээх шиг айгуул тэр юм уу тэр хөөцтэй явж байгаа юм болов уу бүх мөнгө өгч юм гээд
Хаглагай зүйлээ одоо утах байх. Нүгөөдөр. За за. Ахандуу дээлгээ өгнө. Битээ санаа зов. Мид эрүүл сар болвол. Чи хажууд нь битийг яанаад байл та. Остер ойлгий чи. Чичгээ хач чадсангүй. Стэ амар гэдэг зүйл бол. Стэ өвчин зовлон гэдэг чи ямар амар юм бэ? Би таныг ойлгож байна уу? Би чичгээ хэлсэн байхгүй ээжтэй эртхэн хэлээ гэсэн. Хэлэхгүй үгээс өсөр. Миний дуу тайван бэ. За сайн сууж юу? Сайн уурсан та. За сайн байна. Сайн байна. Ям буу юу? Тэгээд. Хэсэггүй штэ. Ямар өөр болчих вэ лээ. Та сайн явж ирв. Сайн явж ирлээ. Сайн сууж юу? Сайн сайн. Юм уу жижигэдээ амдрал билгэж санаатай л. Хотод ирээл байж. Баярлаж байгаа шүү. За за за. Энэ хоёр балан өвчин сайн л хилээ. Тэгэл үсэд ирлээ. Харин энэ хоёр ухаан харин энэгээр бас бодлоо тараад байж байгаа шүү гэдэ. Танаага сайн уу? Манаага сайн. Эхнэрсэн. Аа. Эхнэр үү? Зүгээр үү? Сайн байгаа. Сайн байгаа. Та яг та яг хэвэрээ багш шүү дээ. Баярлалаа. Жичгэх маад. Ямар ч байсан явцгаа. За тэгээ. За тэг. Замда ядарваа та. Гайгүй гайгүй. Гэтэ ч чамгүй шүү. Ха, алан цаг хэсгээд ядрах байх. Амьдрийн чухал эрхтний дутагдал халдвар гэх мэт гарчлуулах алийг нэг эрсдэл өндөрлөгийг бүрэн ойлгож байна. 3. Би эсэд эрхтнээ үн төлбөргүй өгч байна. Өвчтний эрүүл мэндийг сайжруулах донорын буян төлсөд зориулан эрхтнээ өгөхийг зөвшөөрсөн болно. Юлдээ ер хурдан төлждөг гэлээ. 28 хоног. За юм бараг л сар гэсэн үг дээ. Аа. За за. Ер нь бол найдвартай байна сте, тэ? Найдвартай л да. Ер нь бол амь насны эрсдэл бол байхгүй. Эрсдэл нь 0 гэж бид нар үздэг. Тэгтээ хүндрэл гарч болшгүй гэдэг бисаа тань биш ч гэнэ шүү дээ. Гэнэ тэ. За. Энэ эс эд эрэхтний өгхийг зөвшөөрсөн гэдэг дээр. Тэ. Яа уу чи? Бүгдэрэнд амжилт хүсье. Баярлалаа. Сайн байна уу? Сайн сайн байна. Учир яасан юм бэ? Өнөөдөр ирээгүй юм уу? Оо, та мэдээгүй юм уу? Учир л урчин өөд толсон. За өнөөдөр шоу нь яваа. Гол зүйл жижиг хайлээ.
багийнхан таны эмчилгээнд зориулаад багахан хэмжээний хандив цуглуулсан баггүй юу? Та нэг эмчилгээндээ хэрэглээрэй за. Хурдан эдгээрээ. За манаха. За анхаарлаа шаандуулаарай. Тэгэд ойрын өдрүүдэд жижиг авах төрөөд их хүнд байлаа. Маргааш бол чухал өдөр. Жижиг ах маань хаалганд орно. Тэгэд би үг хэлэх маруха. Тэгээд үйлдэлэр үзүүлчихээ. Өсөөл яах вэ? Урах чинь. Харин надад ахвал дахиж урахгүй. Жижиг ах. Бүхэл амьдралын аль нь ч. Үргэлж хамтдаа шүү маа. Яг би багтаа дөрөвдөг өссөн. Би тал хаста. Бүтгэж яах. Я сын. Ой, наа чи миний машин биш үү? Зүний машин чичгэ. Оо, зүүд оо чичгэ. Одоо бүсгэ. Яг одоо тань ой. Өссө. Ой, чичгэ. Өссө тавтан бүсгэ. Оо, байтарч дээ. Үгүй бүрэн өөрөвгүй. Би хүмээр гоо чичгэ. Яг одоо тань ой. Өссө. Чичгэ хуу алхам нэрч дээ. Юу ямар аамир юм бэ? Юу амсгаамир. Юу зүр зүр. За чичгэ, уучлаарай. Уучлаарай чичгэ. За миний буруу. За чичгэ. За дуугаа уучлаач та чичгэ. Одоо таарын ирэх цойлог ширээж оруулаа. За бэлдээд байж байгаа. За. За юм бах. Хойд өнөөдөртөө эмнэлэгт хончоод маргааш өглөө эрт хаалганд орох юм байна. А тэгэл. Тий. За одоо хойлоо уцаас өлөө тус тустай нэг өрөөнд орё. За тэгэл. Та уцаас өчсөлч. Тэгэл. Бошиг юм. Чи энэ юу хийж байгаа юм бэ? Чи юу хийж байгаа юм бэ? Би хэрэг илгээ дүүд илгээ өгөхгүй бол харин шүү их хэний дураа хий илгээ өгөхгүй миний хүүгийн донор олж байгаа юм даа яасан донор яхаа манай нөхөр танай хүүгийн донор бол гэж чи хэзээ хэзээ юу яах вэ би өөрөө мэд чинь өөрөө мэд чинь салай наа чи хоорондоо бид нар ярилцаад байна тань байна юу чи байна чи яах чи өөрөө явчих чи дугаар чи чи би илгээ өгөхгүй яах чи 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 тань өөрийнхөө хүүгийн сонсооч дугаар чи Ийг юм болдог юм дээ. Ах нь хамаагүй би бол үгүй гэж хэвчлээ. Тийм үстэй нэгч чиг орныг цангаа дэнэ л дээ. Нэгч таваас ойлгороо арахгүй л дээ. Бидний хэлчих бас нэг худлаа унчихсан. 20 30 ч амьдэрцүүлж бас миний энэ тал илгэний тал чинь энэ үгний мэдлэл байхгүй. Тэгэл бидээ би өрөвч юм чи юм. Тийм багс. Йой. Хай битгий. Чи боо. Ich hab' nicht die Rumpel, ich so.
Сэрхэрэг боллоо. Ха? Юу вэ? Юу сэрхэрэггүй? Чичлэх үү? Ха? Юу яриад байгаа юм бэ? Гүнээс. Гүй, юу нэ? Хавдар дахин сэрхэрэггүй боллоо. Хавдар нь уу? Тийм ээ. Хавдар амжилттай боллоо. Үгүй ээ. Энэ таасан үгүй юм аа. Ямар юм бэ? Баяр хүргэе. За, уучлаарай надаа. Таа, юу ийм юм? Уучлаарай, баяр хүргэе, баяр хүргэе. Сайн болсон шүү, сайн болсон. Чамаа давтчихгүй дээ. Аптэн юм биш, сайн байна шүү. Чи хурд нааша хот руу гараа. Энд хүмүүс миний хэлгийг авна гэдэг. Бээ. За тайван, тайван. За чи намайг ирж авахгүй бол энд хүмүүс миний хэлгийг авна гэдэг ёстой. Хэлгийг авч гинэ. За би ирэхээр чи тайлбарлая. За уучлаарай, уучлаарай. Чи хэлэхгүй төгөртөө болоо сайхан уу? Тэгэд. Чи замын унаанд суугаад нааша гарахгүй юу? Юу юугүй хэлэхгүй болох гэдэг. За төрөглөрэй. За. Дэд баха. Чичгээр сайн хүнтэй. Юу ч болсон бэ? Би чичгээ гэдгийгсээ гэж амар хүсэж байна. Дальше тут. Да. Яа. Яа дээ. Агай гоо. За хоёул ер дахиж юм унгаамааргүй мэн даа. Хэлэг өгдөө. Бана. За. За баярлаа. За тусын малчгой төснө гэж. Баярлаа. За. Өрччихө. Ороод ирсэн. Юу ороод ирсэн? Тасн мөнгө ороод ирсэн. Юу мөнгө? Аялгыг замын өдөр барьсан гэсэн шүү дээ. Тэгээ байсан мөнгө наашихаа би дансруугаа татчихлаа шүү дээ. Тийм үү? Йоо. Йоо заа заа. Төдөө Монгол наа хээнж барахгүй шүү тэнд бах. Мөөр би зохицуулсан цай. Баш. Уруулаа нэг юм чи. Тэнд бах. Тэгээ. Уу аха зүгээр 50 төл татчихвал эмчилнэ шүү. Бах чи. Заах чи ямар арчтай ярьж байгаа шүү дээ. Йоо одоо болооч. Захтан дээд хүн бацал ямар юм бэ? Чи энэ мэрэг байна. Чи аль шиг нөгөө 40 авах юм уу?
тэргүй гэдэг. Азарх. Зив азарх. Миний хоёр дэх чинь ястаа элгийг авсан байж та харал та. Тэгэхэд юм бол таах өөдгөө шүү дээ. Дандаа өөдгөтөн. Өрөө азаргандаа ганц гүй тавираа гэсэн тэгэл баах хөлтаал. Хөө юм бо. Миний хоёр дэх чи гарч тэр гараа отоо цэвэрлэл гэ. Аа тэгээд тэгээд надах энийг үз. Гой клип болж. Айлгооч. Аа? Аа. Айлгоотой дуу байна гэж. Хат. Хөөй. Чи гар л та. Нэг үзтээ.